Өнөөдөр хангай Хинтийн уулархаг нутаг туулголын сав газраар усархаг бороо дуу цахилгаантай Аадар бороо орж нутгийн зүүн өмнөд хэсгээр үргэлжлэн халах тул болзошгүй наршилт, үер ус, нөөлөг салхи, мөндөр, аянга цахилгаанаас сэрэмжтэй байхыг цаг уур орчны шинжилгээний газраас анхааруулж байна. Ихэнх нутгаар солигдмол үйлтэй. Баруун аймагуудын нутгийн зарим газар, төвийн аймагуудын ихэнх нутаг, говь болон зүүн аймагуудын нутгийн баруун хэсгээр бороо дуу цахилгаантай Аадар бороо орно. Салхи нутгийн зүүн хагаст баруун өмнөөс, бусад нутгаар баруун хойноос секундэд 4-9 м. Нутгийн зарим газраар борооны өмнө төр зур ширүүснэ. Нутгийн баруун хагаст баг зэрэг сэрүүсэж, Алтай, Хангай, Хөвсгөлийн уулархаг нутаг, Заг, Байдраг, Завхан голын их хүрэн бэлчир орчмоор 17-оос 22 градус. Говийн бүс нутгийн зүүн өмнөд хэсэг, Дорнод Дарь гангийн тал нутаг, Халах голын хөндийгөөр 34-аас 39 градус. Говийн бүс нутгийн баруун болон хойд хэсэг, Хэрлэн голын хөндийгөөр 28-аас 33 градус, бусад нутгаар 23-аас 28 градус дулаан байна. Улаанбаатар хот орчмоор үйлэрхэг бороо орно. Салхи баруун өмнөөс секундэд 4-9 м, 25-аас 27 градус дулаан байна гэж мэдээллээ.